Монголчуудын гадаад аяллын урсгал эрчимтэй нэмэгдэхийн хэрээр баталгаагүй сувгаар онгоцны тийз, аяллын үйлчилгээ захиалж хохирох эрсдэл өссөөр байна. Тэгвэл 20 жилийн туршлагатай One Mongolia Group-ийн хөгжүүлсэн Skytrip цэг платформ нь хэрэглэгчдэд найдвартай, хялбар, ухаалаг шийдлэр нислэгийн тийз захиалах, аяллаа төлөвлөх боломжийг бүрдүүлсэн байна. Skytrip цэг олон улсын агаарын тээврийн холбооны албан ёсны зөвшөөрөлттэй хиймэл оюуны технологид суурилсан нислэгийн тийз захиалга, аяллын үйлчилгээний цогц платформ юм а. Хэрэглэгчид ганц товч дараад л хамгийн хямд, тохиромжтой нислэгээ сонгож, нэмэлт үйлчилгээний мэдээллийг бүрэн авч аяллаа саадгүй үргэлжлүүлэх боломжтой юм байна. Аяллын тийз захиалга, аялал захиалга, аяллын даатгал, даатасын зэргийг бүгдийг нийж бүр нэг дор нь гүйцэтгэдэг ийм платформыг нэвтрүүлж байгаа. Энэ нь бол хүмүүс гар утаснаасаа аппликейшн татаад юм уу веб сайтаар нь ороод, Skytrip цэг веб сайтаараа ороод одоо аяллын бүх төрлийн үйлчилгээ авах, төлбөр тооцоогоо хийх те дээрэс нь зээлийн аппликейшнүүд бас мөн орсон байгаа. Энүүгээр төлбөрөө хуваан төлөх гэдэг юм уу те ийм боломжууд байгаа. Тус платформын аппликейшн хувилбарыг ашиглан гар утаснаасаа хялбар захиалга хийх боломжтой. Үүнээс гадна одоо аялаад дараа төл нөхцөл бүхий уян хатан төлбөрийн сонголтуудыг хэрэглэгчдэд санал болгож байна. Мөн үнэнч хэрэглэгчдэд зориулан Sky Point урамшууллын хөтөлбөрийг нэвтрүүлж апп ашиглан үйлчилгээ авсан хэрэглэгчид оноо цуглуулж аяллын зардлаа хэмнэх боломж үүджээ. Нээлтийн хүрээнд апп татсан хэрэглэгчдэд гарын бэлэг болон нислэгийн тийз худалдан авсан тохиолдолд 7 хоногийн дата эрхтэй SIM бэлэглэх урамшууллыг зарласан байна.